Өнөөдөр Дорногов аймаг дээр өөрийнхөө одоо сонгогдсон тойрог мөн төрсэн нутагтаа ирээд ингээд намын мөрийн хөтөлбөрт орсон. Мөн одоо нутгийн зөвлөс одоо анх зохион байгуулж ирсэн. Энэ бүтээн байгуулалтын үйл ажиллагаа үргэлжлүүлж байгаадаа бас их баяртай байна. Тэгээд энэ мянган айлын шав тавих ёслолд бас давхар баяр болж байгаа нь энэ одоо далай багшийн чойжин ирж одоо ном тавьж аймгийн ард иргэдийн маань сайн сайхны төлөө бас ном тавихаар ирсэн. Тэгээд өнөөдөр энэ шав тавих ёслолд оролцож байгаад бас их сайхан үйл явдал тохиож байна. Тэгээд энэ одоо орон сууц мянган айлын орон сууцны эхний 260 айлынх нь бол одоо ингээд энэ 11 сарда эхний дөрвөн блок нь мусчих нь. Тэгээ хамгийн гол нь бол энэ мянган айлын орон сууцны төсөл хөтөлбөр бол хамгийн хямд гэдгээр их онцлогтой. Тэгээд хямд орон сууцыг хэнд өгөх олох вэ? Хэн энэ орон сууцанд орох вэ гэдэг хамгийн чухал зүйл. Тэр энэ дээр бас нэлээд хяналттай. Одоо өөрөөр хэлбэл одоо ахмадууд, өндөр настан, ялангуяа малчид, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, өрх толгойлсон эмэгтэйчүүд, ялангуяа одоо байр орон худалдаж авч чадахгүй байгаа ийм хүмүүстэл зориулж барьж байгаа шүү дээ. Тийм учраас бол ер нь бол өнөөдрийн одоо мөнгөний ханшийн уналт энэ бүгдийг тооцоход бол энэ үл өнөхөр юу тийм ашигын байтугаа одоо бараг алдагдaltaй. Гэхдээ нэгэнт одоо нөхцөл байдал ийм байгаа ч гэсэн нутгийн зөвлөл тэр дундаа засаг даргын томын газраас одоо зохион байгуулж концессийн гэрээгээр ямар ч гэсэн энэ өртөг үнээр явуулж ард иргэдэд ер нь цаашдаа ганц энэ мянган айлаар тогтохгүй ер нь бүгдийг нь орон сууцчлуулах ийм бодлого барьж байгаа. Ер нь манай аймаг бол дэд төсвийн хувьд ч гэсэн хямдхан орон сууц, хямдхан одоо хямд өртгөр энэ бүтээн байгуулалт хийх бүрэн болцоотой газар. Яг түвэл хажууд энэ 60 км-ийн зам цементийн үлдвэр байна. Мон полиметийн энэ хилийн цаахан одоо эндээс 200 км давхад хилийн цаануудаа ирэнг гэж одоо бид нэр ийм том Монгол улсын гарцтай ийм аймаг хилийн гарцтай. Тэгээд хямд одоо барилгын материал оруулж ирэх, импортлох, мөн одоо өөрснөө одоо энэ эргэн тойрон одоо ашигтналтамлаа ашиглаж одоо тоосго мосго өөрсдөө үйлдвэрлэх юм бүрэн боломжтой. Тэгээд энэ бүгдэд бол аймаг орон нутгийн ажилгүй иргэдийг бас хамруулж ажилтай болох олон талын очил бүтэлтэй л гэж үзэж байна.